Өнөөдөр Монгол улсын эдийн засаг бүтээн байгуулалтаа уулуурхан салбартаа нэгэн онцлог үйл явдал боллоо. Энэ бол оюут толгойн гүний уурхайн үйл ажиллагааг нээх ёстол байлаа. Оюут толгойн гэрээ анх 2009 онд байгуулагдсанаас хойш гүний уурхайг нээх бүтээн байгуулалтын ажил өрнөж өнөөдөр энхүү гүний уурхай анхны төслөгийг хийж байна. Энэ талаар студид тоомлохоор сэтгүүлч Пүрв ажиллаж байгаа. Заавар амин төргий. Баярлалаа. Тэгэхээр яг харахгүй өнөөдөр Монгол улсын эдийн засаг төдийгөө олон улсын одоо хөрөнгө оруулагчдын хамгийн гол анхаарал татж байгаа мэдээлэл энэ байлаа. Оюут толгойн орд бол 1957 оноос хойш одоо хайгуул олборлолт хийж эхэлсэн, 2000 он гараад одоо анхны өрмдлгүүдийг хийж 2009-10 оноос эхлээд бүтээн байгуулалт ажил эхэлснээс хойш хамгийн гол үр дүн гарч ирнэ гэж үзэж байна. За энэ бол дэлхийд хамгийн одоо том дөрвөн ордын нэг болох ийм одоо том бүтээн байгуулалт ажил эхэлж байгаа юм. Инснээр Монгол улс олон улсын одоо зэсийн зах зээл томоохон тоглогч болох боломж бүрдэж байна. Оюут толгойн гүний уурхайн ордод одоо анхны дэсэлгээ хийж олборлолтын үйл ажиллагааг нээх ёслол өнөөдөр боллоо. Монгол улсын ерхий сайд энэ ёслолд оролцлоо. За мөн оюут толгойн хөрөнгө оруулагч тал болон бусад оролцогч талуудын төлөөлөл оролцож энэхүү ёслолд оролцлоо. За ингээд дэсэлгээний үйл явцаас одоо харуулъя. За ингээд тэслэгэний команд өхөөс өмнө гүний уурхайн тэслэгэний хяналтыг шалгая. Гадаргийн давцангийн баг Бэлэн. Усан мочилтын баг Бэлэн. Өргөөрийн удирдлагын баг Бэлэн. Уурхайн хяналт удирдлагын баг Бэлэн. Гүний уурхайн аврах багийн бий бүрэлдэхүүн Бэлэн. Аюулгүй ажиллагааны баг Бэлэн. Тэсэлгээний баг үлээ. За баяр хүргэе. Инснэр хоёулаа гүний уурхайн андеркатын буюу отлох малтгааны ихний тэсэлгээ Монгол улсын ерөнхий сайд Рио Тинто группийн гүйцэтгэх захирал нар гүйцэтгэлээ. Уурхайчдаа баяр хүргэе. За энхүү оюут толгойн уурхайн гүний уурхайн одоо анхны олборлолтын үйл ажиллагааг нээлээ. 2010-аас 2013 оны хооронд одоо эхний бүтээн байгуулалтууд хийгдэж байсан ил уурхай одоо олборлож эхэлсэн. За 2014 оноос эхлэн гүний уурхайг анх өрмдөж эхэлсэн бол за үүнээс хойш гүний уурхайн үйл ажиллагаа бүтээн байгуулалтын ажил гацаанд орсон. За Дубайн гэрээг байгуулсан. Үүнээс хойш одоо гүний уурхайн зардал хугацаа хэтрэлттэй байснаас үүдэн Монголын тал 2019 онд улсын хурал тогтоол гаргаж за энэ гүний уурхайтай холбоотой маргаан за мөн татварын маргаан зэрэг олон одоо сорилт бэрхшээлүүд тулгарсны эцэст за Монгол улсын засгийн газар хөрөнгө оруулагч талдаа 2021 онд анаас одоо идэвхтэй яриа хэлцээг олон удаа өрнүүлж олон саад бэрхшээлийг одоо туулсны эцэст энэхүү гүний уурхай үйл ажиллагаа нээгдэж байна. За мөн цар тахалтай 2 жилийн бас хүнд сорилт байсан гэдгийг онцолж байгаа юм. За энэхүү одоо Монгол улсын ерхий сайдын яриаг та бүхэнд өргөе. Оюут толгой төсөл үндсэндээ зогсох хэмжээний улс төрийн эрсдэлд орсон нь бодит үнэн байлаа. Энэ нөхцөл байдлаас гарахын тулд өнгөрсөн 2 жилийн хугацаанд хилэлцээр нэн амаргүй нөхцөлд үргэлжиллээ. Өнөөдөр энэхүү хилцээрийн эхний шатны бодит үр дүн гарч хөрөнгө оруулагч тал өмнө үүссэн 2.3 тэрбум ам.долларын өрийг 100% хариуцсан барагдуулж ирээдүйд тооцогдох 22 тэрбум ам.долларын өр үүсэхгүй болсноор оюут толгой төслийн засгийн газрын эзэмшлийн 34% Монгол улсад үн төлбөргүй ирж уттал хүлээгдсэн гүний уурхайн бүтээн байгуулалтын ажил өнөөдөр ийхүү эхлэх боломж бүрдэж байна. Оюут толгойн гүний уурхай бүрэн ашиглалтанд орсноор Монгол улс дэлхийд хамгийн томд эхнээсээ тав дэрэмлэгдэх өндөр технологийн гүний уурхайтай болно. Олон улсын зах зээл зэсийн томоохон тоглогчдын нэгд тооцогдож Монгол улсын эдийн засаг болон төсөвт оруулах үр өгөөж багадаа 3 дахин нэмэгдэх тооцоо гарч байгаа. Оюут толгойн бүтээгдэхүүн 3 дахин нэмэгдснээр жил 5 орчим тэрбум ам.долларын борлуулалт хийж Монгол улсын 1 жилийн эдийн засгийн тэн хагасыг оюут толгой компани дангаараа үйлдвэрлэх боломж бүртгэх юм а. Энэ хэмжээгээр Монгол улсад төлдөг татвар
ашигт болтны нөөц ашиглалтын төлбөр 3 дахин өсөх боломж мөн бүрдэх юм а. Хилцээрийн хүрээнд оюутлогоо төслийн бүтээн байгуулалтыг Монгол улсын нэгдсэн сүлжээнээс эрчим хүчээр хангах шийдвэр гарснаар таван толгой дулааны цэглэсэн станц баригдах бодит боломж бүрдэж өнөөдөр жил бүр гадаадаас худалдан авч буй 120 гаруй сая ам.доллар Монгол улстай үлдэх боломж бас бий болно. Оюутлогоо төслийн гүний уурхайн бүтээн байгуулалт ихэснээр Монгол улс хөрөнгө оруулагчтайгаа ойлголцож зөвшөлдөж тогтвортой хамтран ажиллаж чаддаг харилцан ашигтай түншилдэг гэдгээ дэлхийд дахинд нотлон харуулах томоохон баталгаа болж чаднаа гэдэгт би эргэлзэхгүй байна. Монгол хүний гараар бүтсэн хүлс шингэсэн энэ уурхай улс орны ирээдүйн хөгжлийн төвчөө болоод зогсохгүй. Нүүр зүрэгчийн хин ялгарлыг бууруулах дэлхийн эдийн засгийн шилжилтийг дэмжигд гойд ач холбогдолтой билээ. Өнөөдөр бид нэгэн чухал түүхэн үйл явдлын гэрч болж байна. Бид ойлцоход дэлхийн энтэй томохон уурхай нэг болгох тогтвортой үйл төрөлд хүрэх тууштай зогсолтгүй урагшлах замд нь мортуулж байна. Оюутлахаа үйл төрлийнхээ оргил үедээ жилд 5 сая тонн зис үйлдвэрлэнэ. За оюут толгойн нийт нөөц баялагийг 100% гэж авч үзвэл 20% ил урахад за үлдсэн 80% нь бол гүндээ байсан. За гүний урахаг ашигланд оруулахын тулд сүүлийн 15 жил бол инженерүүд бэлтгэл ажлыг бол хангасан. Монгол улс гүний урахаг ашигланд одоо цаашд тогтмол явуулснаар өдөрт 95 мянган тонн одоо хүдрийг олборлох юм хүчин чадалтай болно. За олон улсын валютын сангийн хийсэн судалгаагаар бол дотоодын нийт бүтээгдэхүүн 30% тэлэх юм том эдийн засгийн хувьд том тооцоол гарсан юм а. За үзэгч та бүхэнд оюут толгойн уурхайн гүний уурхайг товчхон тайлбарлая. Блокчлон олборлох аргаар олборлолт үйлдвэрлэлийн үйл ажиллагааг явуулах юм. Энэ нь Монгол улстай анхных бөгөөд дэлхийд хамгийн том тооцогдох блокчлон олборлох арга бүхий уурхай болж байгаа юм. За газрын гүнээс доош 1.3 км-ийн гүнд за буюу хөдрийн биетийнхаа дунд хэсэгт энэ хонглоодыг байгуулж байгаа. Хонглоод нь нийтээ 200 орчим км үргэлжилнэ. За энэ одоо түнэл хонглоодаас дээд хэсэгт нь одоо хөдрийн биетийг доош нь дэлбэлж доош нь одоо унгах байдлаар олборлох юм. За энэ олборлсон хөдрийг тухайн газар доороо бутлах төхөөрөмжөд оруулна. За мөн туузан дамжуургаар дамжуулж газрын гадарглуу гаргах юм. За мөн газар доор одоо энэ зөвхөн үйлдвэрлэлийн хэсэг нь одоо зүүрлүүл улсын их дэлгүүрийн хэмжээтэй адилхан ийм 7 давхар байшинтай тэнцэх хэмжээний ийм үйлдвэрлэл байгуулагдж байгаа юм. Энэ бол километр 300 гаруй километрийн доор байгаа. За ингээд баяжуулах үйлдвэрч шилжиж ирнэ. За нийтдээ энэ гүний уурхай ашиглалтанд орсоор өнөөдөр бол ил уурхайгаас 130 орчим мянган тонн одоо зэсийн баяжмал гаргаж байгаа бол 2028 он гэхэд 500 мянган тонн зэсийн баяжмал гарах юм. Ингэснээрээ дэлхийн ихний тавд орох одоо томоохон уурхай болно. За одоо энд 5 босоо ам харагдаж байна. Газрын гүн рүү орж байгаа энэ босоо ам руу ажилчдыг болон томоохон хүнд машин механизмыг тээвэрлдэг. За ингэснээр уурхайг одоо энэ бол маш гүнд байгаа ийм орд учраас дээрэс нь том нөх үүсгэж карьер үүсгэж олборлох боломжгүй учраас газар доороос нь олборлж байгаа ийм онцлогтой гэдгийг тайлбарлаж байгаа юм а. За ийхүү гүний уурхай ашиглалтанд орсноор оюут толгойн одоо үндсэн олборлолт үндсэн үйлдвэрлэл эхэлж байна гэж онцолж байгаа юм. За ингээд оюут толгойн гүйцэтгэх захирал Армандо Торос яриг үргэв. Оюут толгойчууд бид олон гайхалтай амжилтын эзэлсэн. Тухайлбал оюут толгой дэлхийн хамгийн том босоо ам байгуулагдсан. Оюут толгой бол дэлхийн хамгийн том нэгдсэн блокчлон олборлох уурхай юм. Ойрын ирээдүйд дэлхийд дөрөв тооцогдох томоохон хэмжээний гүний уурхай болохоор зэхэж байна. 19-433 тэрбум шууд төсөвтөлж байна. За 19-20 онд 417 тэрбум. За 21 онд 557 тэрбум төгрөг. Акта нэмэх юм бол актор орж ирсэн нэг ихнэд нэмэх юм бол ингээд 1.5 ихнэд төгрөгийн хөдөлгөөс одоо улсын төсөв шууд татвар төлж байгаа юм.
Тэгэхээр оюут толгоон ордоос өнгөрсөн хугацаанд 2010 оноос хойш буюу өнгөрсөн 10 жилийн хугацаанд нийтдээ 13.4 тэрбум долларын үр өгөөж Монгол улсын эдийн засагт орсон байна гэсэн ерхий тоо мэдээлэл өгч байгаа юм. За энэ бол татвар хураамж болон бусад худалдан авалт зэрэгэр Монгол улсын эдийн засагт орж байгаа. За энэ үзүүлэлт гүний уурхай ашиглалтанд орсноор 3 дахин нэмэгдэх боломжтой гэдгийг онцолж байгаа. За дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн бүрэвдээ баярлалаа. За улс орны үйл амьдралтай холбоотой бас нэгэн чухал мэдээлэлээр үзэгчдэд тойм хүргэх гэж байна. Оросын холбооны улсаас Монголын нутаг дэвсгэрээр дамжуулаад бүгд найрамдах хятадар туслуу байгалийн хин хоолой татах төслийн техник эдийн засгийн үндэслэлийн үр дүнг батлах хоёр талын